өөрчлөлт орж ирж байна. За гişүү тоорхтой ажиллаж үндсэн хуулийн өөрчлөлтийн талаар танилцуулга хийж санал сонсч явсан. Тэгэхэд бол манай тоорог дээр бас тодорхой саналуудыг бол бас хэлж ийсэн. Нэгдүгээрт бол энэ холимог тогтолцоо буюу энэ жагсаалт орж ирснээр энэ жагсаалтын ард муу нэртэй улс төрч орж ирэх ийм магадлал үүснэ гэдгээс бол ер нь бүгд болгоомжилж үг хэлсэн хүн болгоно энийг ярьж хэн лээ. Тэгээд ийм хүмүүс орж ирэхгүй байх одоо баталгаа нь юу юм бэ? Яаж одоо юугаар зохицуулах юм бэ? Намууд өөрөө мэднэ гэхээрээ зэргэл бас ялгаа байхгүй хуучин 12 онд явсан шиг ингээд эрх мэдэл албан тушаал хөрөнгө чинээтэй хүмүүс нь орчдаг байдлыг яаж хязгаарлах юм бэ? Малчтын төлөөлөл, эмэгтэйчүүд, залуучууд, эмч багш гээд нийгмийн бүлэг секторийн төлөөллийг оруулж ирэх одоо энэ механизм нь юу юм бэ гэдгийг асууж байсан. Энэ дээр бас нэг хариулт авчи. Хоёрт нь ярьж байгаа зүйл бол энэ зардал, сонгуулийн зардал бол хэд өндөр байна аа. Мөнгөтэй, төгрөгтэй, хөрөнгө чинээтэй улсууд нь одоо ялт байгуулах, сонгогдох юм боломж бол өнөөгийн хуулиар байгаа. Үүнийг яаж хязгаарлах юм? Ялангуяа одоо нэг хүнээс гаргаж байгаа зардлын хэмжээ, за мөн хул ус урчлагаандаа гаргаж байгаа зардал, ухуулагч нарын тоо дээр анхаарахгүй бол хөдөө орон нутгад бол энэтэй холбоотой улс төржилт маш их явж байгаа. Нэг гэрийн хоёр хүртэл одоо хоёр өөр намын ухуулагч болоод ингээд сум багт бол улс төржилт маш их явагддаг учраас энийг хязгаарлах тал дээр ямар заалтууд орж ирж байгаа юм бэ? Одоо энэ шинжлэх ухааны технологи цахим хөгжсөн үед ер нь тийм олон самбар зурагт хуудас олон ухуулагч байхын хэрэг байна уугүй юу? Тойрох нэр дэвшиж байгаа хүмүүсээ бол тэртээ түргээ орон нутгийнхаа мэдж таньдаг учраас таниулах гэдэл одоо их хэмжээний зардал гаргадах шаардлага байна уугүй юу гэдэг. За ийм зүйлийг бас ярьж байгаа. За энэ дээр одоо яаж хязгаарлаж өгч байгаа гэдгийг асууя. Гуравт нь бол энэ 78 болж 2 тойрог нэмэгдэж байгаа. За манай сонгогчдын хувьд бол бас энэ газар нутгийн хэмжээг харгалзаж үзье чи. Хамгийн том газар нутгтай аймаг за төлөөлөл бас тэр чинээгээрээ бас бусдаасаа харьцангуй илүү байх хэвээр. За хүн амын тоо харьцуулсан ч гэсэн одоо Өмнөгов аймгийн хувьд бол 75,000 хүнтэй дээр нь нэмээд 21 аймаг 9 дүүргийн хүмүүс очиод 110,000 хүн ингээд байнгын бус ажиллаж амьдарч байгаа. Хилийн 2 бомбт гээд ингээд бол зайлшгүй энэ мандатын тоог одоо нэмэх ийм шаардлагатай. Эдийн засгийн цар хүрээ газар нутгийн хүн амаараа бол нилээд одоо томоохон тойрог болж байгаа учраас энэ дээр ямар өөрчлөлт орох вэ гэдэг зүйлийг одоо бас асууж байсан. Тийм учраас эдгээр дээр тодорхой хариулт өгье. За, Наранбаатар гишүүний асуултанд хариулъя. Ажлын хэсгийн ахлагч тогтсон дараа хариулъя. За, нэр дэвшигч, жагсаалтар нэр дэвшигчийн тухайд бол сурталчилгаа хийхэр зааж гисэн байгаа. Тэгэхээр сурталчилгаа зөвхөн намын эвслийн сонгууль эрхэлсэн байгууллагаас хийнэ. Өөрөө үл хийхгүй. За, гурван хүртэл хэвлэлийн хуудасаар сурталчилгааны материал гаргахаар байгаа. Тэгэхээр тухайн нам бол манайх ийм 48 хүний нэр дэвшүүлж байгаа. Манай хүмүүс ийм нэр цэвэр хүмүүс ээ. Улсын бодлогыг ингэж авч явах чадвартай баг бүрэлдэхүүн байгаа гэдгээ танилцуулж түүгээрээ намынхаа саналыг авах юм аа. За, хоёр дахь нь нийгмийн бүлгийн төлөөллийн тухайд энэ бид ярилцж байгаад 29-10 дээр нэг заалт болгож оруулж ирсэн. Нийгмийн бүлгийн төлөөллийн оролцоо, төлөөлөл оролцоо хангана гэдэг нэг юм өгүүлбэр болж ирсэн. Тэгээд түрүү би хэлсэн одоо энэ хуулийн дараа гарах улс төрийн намын тухай хууль гарах. За, улс төрийн намын тухай хуулийн дараа энэ нэр дэвшиж тавих шаардлагыг нам дээрээ илүү тодорхой болгож зааж өгөхгүй болохгүй байгаа юм. Ер нь маш олон гишүүд ард иргэдийн зүгээс хамгийн их болгоомжилж байгаа асуудал бол энэ байгаа юм. Жагсаалтын нэр дэвшигч бий болгочдөг. Нөгөө ахан мөнгөтэй төрхтөө янз бүрийн хүмүүс орж ирээд нөгөө сайхан цэвэр болгоно гэсэн төрмөн болохгүй байх уу гэдэг ийм болгоомжил их байгаа. Тэгэхээр энийг юугаар зохицуулах вэ гэхээр улс төрийн намын хуулиар зохицуулах юм. Тийм учраас энэ хуулийн дараа улс төрийн намын хууль бас орж ирнэ. Улс төрийн намын хуулиар тэр нэр дэвшигч тавих шаардлага, нэр дэвшигчтэй тодруулах, шалгаруулах, дэвшүүлэх процессыг нэлээ нарийн зааж өгөх шаардлага байгаа маа. За, нийгмийн төлөөллийн тухайд би хэлжлээ. За, зардлын тухайд бол түр бас хэлсэн
хууль санаачлагчид бол нийт одоо сонгуулийн зардал бол 40% буурах боломжтой гэж оруулж ирсэн. За энэ дээр нь бид ярилцж байгаад хамгийн их зардал гардаг хуулагчийн зардал байгаа, тэрийг бууруулж байгаа. За самбарын зардал байгаа, зург самбарын зардал их өндөр зардал гардаг. Энийг үндсэндээ байхгүй болчихж байгаа байхгүй. Тий. За тойрог байгуулах мандат хувирлагатай холбоотой асуудал одоо мөрдөж байгаа сонгуулийн хуулийн 12 дугаар зүйл заасны дагуу сонгуулийн жилийн 2 сарын 1-ний өмнө улсын их хурлын шийдвэрлэхээр байгаа. Тийм учраас 1-р сарын сүүлээр улсын их хурл энийг шийднэ. Шийдэхдээ 4 зарчим бий. Аймаг дүүргээр байгуулагдана. Аймаг дүүргийн хүн амын тоо, газар нутгийн хэмжээ, засаг захиргааны нэгжийн байдал, байршил зэргийн харгалзсан тогтооно гэсэн ийм зарчимтай энэний дагуу сонгуулийн ерөнхий хороо санал бэлтгээд энэ хууль гарсны дараа санал бэлтгээд 1 сард улсын хурлаар оруулж ирж хилцүүлд шийдвэрлэх юм болтой байгаа. За нэмж харуулъя. Төрийн байгуулалтын байгаль орооны дарга энх болт нэмж харуулъя. За энх болт дарга микрофоныг өрөө. Сонгуулийг мөнгнөөс ангид байлгах зардал хэмжээ элдвэмийг бууруулахтай холбоотой бас нэг заалт орж байгаа. Энэ 30-30-дэр байгаа Нарматар гүшүүн. Өнөөдөр санал хураа мэдүүлээ. Нам эвсэл нэр дэвшүүлэхтэй тойрогтч төр, жагсаалтанч төр, намын гишүүн дэмжигчээс мөнгөн болон мөнгөн бус хөрөнгө үйлчилгээ барьцаа эдэнчин авахыг хориглоно гэд зөвөр заасан байгаа. Тэгэхээр энэ бол өөрөө нөгөө мөнгөний сонгуулийн явуулахаас яг намууд эннийхээ дагуу хуулид заасны дагуу үйлдэл шилэн маягаар хөрөнгө мөнгө босгох тайлгнах ажлаа хийчихвэл энэ өөрөө хамгийн том хамгаалалтын нэг болно гэж үзэж хуулийн шинжилт оруулж байгаа юм. За, Нанцтын Наранбаатар гишүүн тодруулж асаая. 1 минут. За, баярлалаа. Бас нэг хүлээлт гэх юм уу? Асуулт байгаа нь бол орон нутгийн сонгууль яаж явах юм? Ер нь бодлого ямар байх юм? Ийм зарчмаар холимог тогтолцоогоор явах юм уу? Аймаг нийслэл, сум дүүргийн иргэдийн хурлын сонгууль гэдэг зүйлийг их сонирхож байгаа хаа. Энэ дээр бас нэг тодорхой хариулт өгөөч. За, Нямагийн их холтор хариулъя. Орон нутгийн сонгууль яг энэ зарчмаар мөн адил явах уу гэж асуугаад байгаа шүү дээ. За, энэ дээр нь бас тодорхой хариулт өгч. Тий. За орон нутгийн сонгууль бол тустай явдгаар явна. Одоогийн байдлаар хамтарч явуулах тухай ямар ч асуудал яриа юм гараагүй байгаа. Тустай явуулна гэж ойлгож байгаа. Сая удаа иргэдтэй уулзахад бас хамгийн их сонирхч ялангуяа орон нутгийн хамгийн их сонирхч байсан асуулт нь энэ байсан. А ингэж асуухтаа иргэд ямар саналыг дэвшүүлж ирсэн бэ гэхээр ер нь орон нутагт болов ийм холимог тогтолцоо зохихгүй юм байлээ. Ёстой нөгөө хүний төрүүчийн 12 сонгуулиар чинь тийм ээ. Төрөктөө явчаад унчаад жагсаалтаар орсон тэр нь өөрөө маш их асуудал агуулж байгаа юм зүйлүүд гас орон нутгийн хөвд штэ. Тэгээд надад одоо байнга хорон дээр аль боосоор яриаггүй гэхдээ гишүүдийн дэлгэнхийн иргэдийн санал байдлыг сонссон байр сууриа илэрхийлж байгаа байдлыг харахад орон нутгийн сонгуул бол холимог тогтолцоог оруулахгүйгээр явах нь зүйтэй гэсэн юм байр суурь давамгаалж байгаа харагдан лээ. Гэхдээ энэ хуулийг бол бид нэр тастаа үйлээ засуулагдах учраас тухай бит нэрээ гэсэн агуулгатай хариулт өгч байна. За, дараагийн